Энэ харагдаж байгаа зүйл бол дэлхий. Харин энэ бол би Крис. Тэгээ өнөөдөр бид Cave Horror mod pack тоглох болно. Тэгээ энэ mod pack нь яг яадаг вэ гэхээр бүх тийм horror mod-уудыг нийлүүлсэн тийм аимшигын mod pack гэсэн. Тэгээ энэ зурган дээр харагдаж байгаа юм шиг бол зөндөө байгаа. Ерхий эвгүй. За окей. За эхлээд тийш очин хэдэн мод авах юм. Урдаж эхлэн хэдэн мод авчаад тэгээ дараа нь уушраа олно. Эхлээд ерөөдөө эхлээд би нэг гэр барьчих гэж бодож байна. Чадвал эхлээд одоо нэг энэ хаваар жоохон явж байгаа village олоод тэр village хажууд арай гайгүй safe байхаа л гэж бодож байна. Энэ ямар баа юм бол? Тэгээ тоглож эхлээд хамгийн ихээр мэдгдсэн юм бол ерөөдөө дуу яг цаанаасаа л нэг мэйвгүй. Тэгээд ерөөдөө яг Minecraft-ийн яг үндсэн туунал биш хаа нэг өөрчилсөн байх. Яг цаанаасаа л нэг эвгүй байсан. Бэж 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 бэж. Тэгэхээр тэр castle руу явтаа ороод үзье. Юм байна уу? Оо, nice ой. Аа. Йой. Йоо, ингэ чочих гэж ой. Хаанс гараад ирв? 100 юм алах тий. Оо, эндээс л юм байна л да. Урд уухаарай. За жи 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 жи. За хаяа цог боллоо. Доош унаа чи. Йой. За заарвар тал энэ шарахгүй. За хоп. Йоо, яг үхлээ яг үнэндээ. Тэгээ би бас таныг өөр юм анзаарсан. Орчинд нь орсон ч юм уу, юунаас ч болсон сайн мэдэхгүй байх зү. Тэгтээ ерөөхдөө ингээд нэг цаанаасаа би нэг аимхаа болсон юм шиг санагдсан зөө. Үгүй нэг юм жижигхэн жижиг юм сайгаал яг ингээд яг яагаад гэдгийг нь бол мэдэхгүй. Ерөөхдөө би тэр нь бол чимээ орчнаасаа болсон гэж бодож байна. Цаанаас илүү аимхаа болсон санагдсан. За болчихё. Би орохгүй надлаа ч боллоо. Village байхгүй юу? Өө тэр аа тэнд гэрүүлсэн. Оо village. Өө village юм шүү. Оо nice. За энд spawn point энэ тавьчих. Оо nice. Хоолны асуудал одоохондоо төр шийдэгдлээ. Ой. Бороо авч байна. Village-тэй ойрхон болохоор бас жоохон аюулгүй гэж байгаа болохоор нөгөө Iron Golem юм байгаа болохоор бас арай гайгүй хаа гэж би бодоод байгаа байхгүй юу. Бас өөр юмны хажууд байснаас өөр ганцаараа гэр барьж ирсэн. Одоохондоо Village-тэй жоохон ойрхон. Ой. За унтах, за унтмаар байдаг. Хоёр дахь өдөр бас арай өөрөө гайг учраа олцсон гэж ерөөдөө бодсон. Village олцсон. Тэгээ хаана юу хийх үү гэдэг ерөөдөө төлөвлөсөн. Тэгээ ерөөдөө хоёр дахь өдөр бол ерөөдөө шууд босоол өглөө гэрийнхээ хажууд нэг тийм байшин гэх үү гэрх үү нэг тийм олоол доторхын ерхэн лүүдлэхэр яваал олигтой юм болоогүй ерөөхдөө нэг ганц нэг iron ингээд олоол тэгэл нэг хэдэн хоолны хэдэн юмнууд болсон. Тэгээ дараа нь тэр нэг village хавийнхаа ойр хав ерөөхдөө жоохон судлаал олигтой өөр юм байна уу гэдэг юм бол хайсан. Тэгээ ерөөхдөө гэрээр хийх материал ерөөхдөө цоглуулъя гэдээ бас тэр хавийнхаа мод идрийг жоохон ухаж ерөөхдөө эхэлсэн. Oh nice. Энэгээр одоо баахан торч хийж байгаа. Тэр village хавь жоохон тэр модтой газар тавина. Өө надаа item авчиж өгд юм шүү дээ. Би яаж яагаад энэ хэрэгт юу болчихов? Нэг сонирхолтой. Яа. Тэг. What the fuck? За харж болохгүй юм байна ямар ч тач нүүр тулвал ямар тач алддаггүй юм шиг байна. Эсвэл зөвхөн өдөрөөсөн болохоор тэгсэн болоо. Гэрээ анарх уу? За village-тэй ойрхон биш ч л да. Village-тэй ойрхон гэхээр чи одоо. Fuck яа бүгд гэрэлтэй дунаа. Энд бэрчтэй юм уу? Ямар тач би гадуур нь хашаа бэрчээ гэж бодож байна. The fuck тэнд. Окей, бро би чамраа харахгүй. Холцдгүй юм бах та. Өө яваагүй гэдэг нь асуу. Явцсан уу? Яасан чинь дээр шүү, аа? И Өн жомны юм юм биш тий. Түл зүгээр устдаг. Дайрт юм уу? Оо дайрт юм бэ, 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 дайрт юм бэ. Зөвхөн гут маа. Тэс яаж доош орсон бас шавжинд өгчихгүй л гэдэг юм аа. Копер угсарч олдог. Эсвэл краб гэнэ сурахад яадаг гэнэ. Краб ларви гэнэ. Одоо ямар ч хавч одоо the fuck хавч хавч сургана гэж одоо юу яах вэ? Nice. Йоо бра чамдаа уучраа нэг олноо би юу. Лог лог ахар нэлээ да нэг өнгөр юугаа хашаагаа тавьчих гоё л доо. Нэг дараа нэг өөр юм ашиглах уу? Тэгвэл тэгээд үү. Аа тэр арда. Тэр арда. За гэрээ яг ямар дүү гэр барих вэ? Эндээс гэр нь эхэлнэ гэж бодоод шалын югаар их үү? Жохон мод мод нэг юм бүртээ мар яадаг бол. Аа. За одоо нэг гоё хаалга шиг. Тий? Мэлээ. Урдаас урагшаага нэг юм л гарч ичихгүй байна да. Хавтгад бол харж. Энэ дээдлийнхэн давхар махар нэг хүмүүс гоё харагдах юм лөө. Өө чи яаж яхаа бас ардаас дахаа болжээч дээ. Нар хэцүү юм дээ. Йоо ёо. Чи болчоо чи. За гэр гоё болж байна. Аа 7 дахь өдөр. Тэгээ 7 дахь өдөр болохоор би ерөөхдөө доошоо явж cave mining хий гэж бодсон. Тэгээ өөртөө нэг гайгүй ихтэлтэй нэг shield мэлцтэй. Тэгээ ерөөхдөө төлүүдээ сайжруулъя дандаа өссөн өмнө үүдэн pickaxe axe-тэй явж байгаа ерөөхдөө за iron болгоод байдаг шигээд доошоо ухаж байгаа нэг cave болоод тэгээ cave-ээс бүр доошоо deep slate руу яваад тэгээ deep slate дээр болохоор ерөөхдөө гайгүй ухаж байгаа нэг gold олоод тэгээ gold ухаа хийжсэн чинь азар яг хажууд нь diamond байж тараад тэгээд 3 diamond нэг хэдэн gold-оор би нэг өөртөө нэг юм diamond pickaxe тэгээд ийм юм хөрчим тийм одоо тулааны axe гэх юм уу нэг юм аим сүртэй нэг юу гэдэг штэ сүхүнхэд штэ нэг тиймэрдүү gold-оор өөртөө юм хийчээ тэгээд буцаад доош ухаад нэг одоо бол өөртөө овоо нэг гайгүй ихтэй болсон. Тэгээд ерөөхдөө strip mine хийж байгаад яг дахиад нэг агуу болоод тэгээд тэр ав дээр тоош тавьж маяад гэрэлтүүлээ байжсэн санаандгүй жоохон нэмтэд харсан. За, тэгээ бичлэгийн түрээд өндөрлөж байна. Энийг гэж нэлээх цаг зарцуулсан. Тэгээ тийм болохоор тэрийг маань үнэлээд like болон subscribe дараад өгөх юм бол маш их баярлалаа шүү миний зүгээс. Тэгээ дараагийн бичлэгээр уулзлаа, түр баяртай гэсэн.